Гүцэтгэлийн санхүүжилтийн асуудал суманд болохгүй байна. Чин зэрэг сайдаа. Нэг таач гисэн бас яриад эхэлсэн байна. Тэгэхээр энийг одоо хэдүүлээ нэг шийдэл гаргахгүй бол үнэхээр болохгүй. Бах байдаг яг хуучин байранд очиод зогссон. Ковидын буйнаар сая 2 жил эртээ нэг комитетийн нэмэлт санхүүжилт орж иж нэг юм хаагаадсэн чинь одоо бол ямар ч боломж байна. А хэрвээ энд бас эргэлцэж байгаа энэ эрүүл мэндийн салбарын яамны одоо дарга нар энтер байвал нэг өдөр суманд одоо очиод ажиллах цуг ажилчмаар байна. Тэгээд тэнд юу ярих нь тэр асуудал юу вэ гэдгийг нь үзчмээр байна шүү. Тэгэхээр гүйцэтгэлийн санхүүжилтэн дээр дөрвтө өөрчлөлт хийя. За хоёрдугаар тийм тойрогт ажилласан Төв аймгийн Заамар сумын эмч одоо Баярсайхан хэлж байгаа. Энэ цалингийн асуудал. Нөгөө гүйцэтгэл энэ төр хийдэм байнал та өөрхи. Тэгээд тэр бас хэцүү ч гэсэн жоохон аргын болоод хийдэг. Нөгөө төхөрөө ингээд буцаагаад эмч ажилчдаа цалин тавих гэхээр зөвшөөрөл байдаг. Төв аймгийн хоёр сумдэр гарсан энэ цалингийн нэмэгдүүлж олгосон шийдвэр дээр акт төвлсөн. Тэгэхээр энэ эргэцүүлэн бичиг өрөмтийн одоо бас зэгцэлж өгөхгүй бол боломжгүй байна. Нөгөө менежерүүд өөрсдөө мэдээ цалингаа нэмнэ гэсэн энэ асуудал ч юм шал хотлоо биш үү? Хөрсөн дээр. За, эмчнэрийн цалинг та бас 30% нэмэгдүүлнэ гэж байна. Энэ дээр бас зөвөө. Дээрэс нь энэ совилогч нараа за тэгээд тэнд ажиллаж байгаа адилхан нөгөө нэрв нэгтлэн түүгийн ажилчдаа бас битгий мартаарай. Энэ хүсэлт бол маш их ирж байгаа. Сая энэ жилийн дээр төсвийн хувьд дагаж батлагдсан юм дотор тэр олон жил жилийн 1% гэдэг тэр бид нар бас солигдтолцсон байлаа шүү. 25-аас дээш жил доктортой ажиллаж байгаа хүмүүс 35 жил ажиллаж байгаа хүмүүс бол 25% нэмэгдэл авч байгаа юм билээ. Тэгэхээр энэ дээр хэдүүлээ онцгой анхаарахгүй л ингээ бас асуудал үүсэж байгаа юм билээ. За дараагийн асуудал нь эмийн чанар дээр энэ чанаргүй юм байна уу зөндөө нэдэхгүй байна. Энэ одоо нэгдсэн худалдаатын авалтын тогтолцоогоо одоо та яг гардаж барьж аваад яаралтай тэнрүүгөө орчмор. Тэгээд тэр эмийн одоо 85% авж байгаа нь монополч байгаа нь үнэн л шүү дээ. Тэгэл нөгөө Novartis гэдэг эмийг бид нар ярьсан юу болоо хэдэн жил ярьж нэг 19 хүн нэр төрлийн юм. Тэр Sos Medica гэдэг эмлэг дээр хэрэглэж байгаа эмүүдийг хэрэглэж байгаа хүмүүсийн яриаг сонсоод үз. Шал ондоо. Манай хэрэглэж байгаа юм 7-14 хоногт идэхгүй хаа тэнд 3 хоног уугаад идэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ эмийн чанар дээр бол бүр бодлого одоо явмаар байна. За одоо энэ нэг асуултыг тодорхой асуу. Энэ эрдэмтийн бодлого дээр ер нь та ямар бодлого барих гэж байна? Шууд сургууль төгсөөд эрдэмт болдог болцсон. Хуучин бол 2 жил анхны шатны нэгж дээр ажиллаад дараагийн шатанд сурдаг гэсэн. Одоо бол бүр цалинтай болсон. Ингээ сумд чи юм чалга. Төв аймгийн Ухтаал цайдан бүрэн сумдууд одоо их хэмжиг болох гэж байна. Энэ За содмын чин зэрэг зарилвээ. Хатан гүшүүнтэй бол санал бол нэг байгаа. Бид өнгөрсөн 21 онд эдгээр гүйцэтгэлийн санхүүжилтийн байдалтай бас Баянгоороос ажлынс гаргаад хамтдаа бид нэлээ ажилласан. Би бол энийг бас болохгүй л байна. Хувийн хвшил төрөлцөн томоохон эмнэлгүүдэд дэмжсэн ийм санхүүж яваад байна гэж нэлээ ярьдаг байсан хүн л дээ. Одоо ингээд ажил аваад очиод үзэхлээр миний яриадсан нэг тийм бурууч одоо яриад байгаа хүн байна гэдэг нь бол би бас мэдэрч байгаа. Ер нь бол нэг тийм бурууч яриаггүй юм байна гэж. Тийм учраас бол миний хэлээд байгаа тэр өртөг тарифын одоо өөрчлөлт хийх замаар энэ гүйцэтгэлийн санхүүжилтийг бас тохируулгоодоо хийж боловсруулсан ч шаардлагатай байна гэж үзэж байгаа. Нөгөө талаас нь та мэдчихэж байгаа. Сумын эрүүл мэндийн байгууллага чинь төсвөөхөө ерөөсөө нэг 15% л даатгалаас авах нь авдаг шүү дээ. Ийм одоо газар чинь 100% гүйцэтгэлийн санхүүжилтийг ингэ хийж хэлж ерөөс болохгүй. Нөгөө даатгалаас авдаг санхүүжилт авдаг тосон зөвчлөгийн тэнд нэр төрөл маш одоо цөөн хязгаарлагд бол одоо учраас энэ бол болохгүй байна гэж. Тийм учраас бол нөртгийг дахин одоо тооцъё. Тарифыг нь одоо өөрчлөх замаар тохируулгоод хийхээс одоо өөр одоо арга байхгүй байна гэж үзэж байгаа. Хоёр дахь асуудал нь ийм замаар бид нар сумын эрүүл мэндийн байгууллагуудаа ажиллаж байгаа эмнэлгийн ажлын салинг одоо нэмэгдүүлэх одоо их үсэр гарах гэсаа дөөргөхгүй байна гэж. За тэр салин нэмчлэлээр акт тавиад байгаа нь бас засгийн газраас баталсан салингийн доод жишг нь хэвээр юм байгаа юм байна. Одоо эмч бол нэг 780 мянган төгрөгийн үндсэн цалинтайгээ сумын эмч. Энэ доод жишгийг нь одоо бас өөрчилж шинчлэн одоо тогтоож өгөөгөөтэй холбоотойгоор
ийм асуудал үүсээд өнөө жил үүсэж байгаа. Тэгээ энэ тохируулга хийж хэрэгжчихлээр тохируулга хийгээд үндэсний зөвлөлийн шийдвэр гаргачих бол засгийн газарт энэ ерөнхий салбарт ажиллагчдын салингийн доод жишгийг одоо өөрчлөхөд асуудал орулж одоо шийдэх өөрчлөх юм одоо сархан жаавна гэсэн бодолтой бол байна. Манай салбарт бас нэг хийгдээгүй байгаа юм энэ ур чадрын нэмэгдэл олох асуудал бас шийдээгүй байгаа юм байна. Тийм учраас бол тэр нийгмийн хамгийн хөдөлмөрийн агуулын газрын дагалтлуус ажлын хэсэг бас тодорхой санал болсруулж өгөх. Тэгэхээр бид нэр шалгуурын болсруулах болгожгаад энэ ур чадрын одоо нэмэгдэл одоо олгодог энэ одоо журмыг нь одоо бас ойрын хугацаанд бас баталж өгье гэсэн юм одоо асуудал бодолтой бол ажиллаж байгаа ингээд ойрын хугацаа шийднэ. Тэгээ эмийн одоо худалдаа авалттай холбоотой асуудал бол байна. Нийтдээ манайх нэг 462 тэрбум төгрөгийн эмийн импорттын одоо орлоготой юм байна. Импорт орлогот. Тэгээ энэ импорт 462 тэрбум төгрөгийн шин импорт орлогын нэг 85% гээд нэг 10 ажхуй нэг жил одоо бас бүрдүүлээд байгаа. Тэгэхээр энэ бол бас монопол байна уу гэдгийг бас нэлээд үзэх хэрэгтэй болов гэж. Хоёр дахь асуудал нь бид ярьж байгаа нь олон улсын байгууллагуудын төрчлөг судалж байгаа ер нь нэгдсэн ерөнхий худалдаа авалтын тогтолцоонд одоо шилжүүл одоо яасан юм бэ? Тэгээд тэр нэгдсэн худалдаа авалт хийсэн тэр одоо хэмжээ тэр үнэндээ импортын одоо эрэгтэй аж ахуйн нэгжүүд нь гэрээгээ шууд хийгээд ингээд сангуучтай олгоод эмийн одоо та авдаг ийм одоо зохицуултрууд бол орохгүй бол болохгүй байна гэж. Эмийн чанартай холбоотой асуудал дэж бас одоо бас асуудал бол байгаа үнэн. Бид бол эмийн агентлагтай болсон сая хэрэг. Гэхдээ энэ агентлаг нь бас бэхжиж чадаагүй, төлөвшөж чадаагүй байна гэж. Ядаж одоо өөрийн гэсэн одоо байр байхгүй. Одоогоор төр үүрэг гүйцэтгэж даргатай өмнөх дарга нь шүүхийн шийдвэр шүүхт одоо бас нэхэмж гаргах цуучраас ингээд шүүхийн маргаантай байгаа гэдэг даргаыг нь одоо томруулж чаддгүй. Нэг лаборатори байгаа бол тэр лабораторийнх нь одоо хүчин чадал одоо бас томд төхөөрөмжийн шаардлага хангахгүй боловсруучны нөөц одоо дутмаг гэдэг ийм асуудлууд бол байгаа. Тэгээ 5 орчим төрөм төрөний асуудал шийдэж өгчихвөл бас дэлхийн олон улсын одоо хэмжээнд одоо хүрсэн эмийн чанарын одоо бас баталгаажуулж одоо хийгээд байх юм боломж бүрдэнэ гэдэг асуудал яриад байгаа юм. Ийм одоо бас чиглэлээс нэлийн бас өөрчлөлтөд орох асуудлууд бол бий. Ер нь үгүй манай салбартын боловсруучны асуудал нэлийн анхаарах асуудлууд байна. Эрдэстэнтийг одоо яах вэ гэдэг. Хуучин 2 жил болоод ажиллаад эрдэстэнт одоо ордуус одоо шууд одоо ордог. Тэгээд ер нь салимтай одоо болцсон. Хөдөө орон нутагт сумдуудад боловсруучны одоо эмчийн одоо дутагдaltaй одоо болцсон. Энэ одоо асуудлыг бас одоо судалж тодорхой шийдэл одоо гаргахын зүйтэй гэсэн юм байс суртаа бол байна. Дээд мэрэгжилттэй боловсон хүчин бэлдэж байгаа асуудалтай ч гэсэн бас бид одоо яаж одоо хандах юм? Надад одоо бас өгч байгаа мэдээлэлээр бол жилд нэг 900 орчим дээд ерөнхий мэрэгжлийн эмч төгсөж байна. 50% нь бол дандаа хувийн одоо сургуулиуд төгсөж байна. Тэгээ 900-ийн ч бараг 50% нь зөвхөн одоо уламжлалтаар одоо төгсөж байгаа. Ийм нэг бас гажуудал руу явцсан юм байл. Тэгм учраас бол салбарын боловсон хүчний бодлоготой холбоотой асуудал ус нэлээ анхаарлаа хандуулах ёстой юм байна гэж бол. Цанай цэгмэнтийн эрдэн бэлэг зөвлөх. Нэг юм сонсгоё. За тоон гишүүний асуулт нэмэлт хариулъя. Чанаргүй юм нэгдсэн худалдаа авалтын тогтолцоог сайжруулах гэдэг. Энэ дээр бол манайх ажлын хэсэг байгуулсан ажиллаж байгаа. За энэ дээр бас нэг хэд хөлбөр гаргаад энэ нэгдсэн худалдаа авалтыг хэрхэн зохион байгуулах нь оновчтой вэ гэдэг дээр ярьж байгаа. За та бүхэн санаж байгаа бол өнгөрсөн жил бол засгийн газрын хуралдаанаар ийм ханган нийлүүлэх одоо улсын цэцэгт үйлдвэрийн газар гэсэн ийм одоо бүтцийг яам дээрээ бий болгоё гэдгээр засгаар оруулж танилцуулаад за засгийн газраас бол энийг дэмжиж за эдийн засгийн тооцоог нь бүрдүүлж оруулж ир гэсэн юм байгаа. За таагүй санаж байгаа бол бид бүхэнд бас сайн туршлага байгаа. Ковидын үед бол энэ ковидын үд ашигладаг ремдезивир гэсэн тариа нэг флакон 160 мянгаар эмийн сангууд зардаг байсан. Энийг бол бид бүхэн бас нэгдсэн худалдаа авалт хийгээд энтгэхт байдаг эмийн үйлдвэрээс нь шууд худалдаа авалт хийхт бол үнэ нь бол 38,000 төгрөг олж 4 дахин буурсан юм юу байгаа. За түрүүн бас дамдны юм гэж асууж ирсэн. Манай орон бол яг эмийн энэ чанарын аюулгүй байдлыг хямдаг ийм лабораторийн хүчин чадал маань бол муу. Тийм учраас бид бүхэн бас эмээ бас бүрэн чанарыг нь хямдаж чадахгүй байгаа. Боловсон хүчин ч дутуу, тоног төхөөрөмж дутуу. Тийм учраас манай оронд бол энэ хатуу эмийн хатуу зохицуулалттай орон энэ эмийн бүртгэлийн журм нь ямар гэдэг яг тэрийг нь үндсэндээ бол баг копи пест хийчихсэн ийм бас бүртгэлийн зохицуулалтаар явчих. Нэгэнт бид нар
чанарын лабораторио шаргаж чадахгүй нөхцөлд бол яг одоо юм хатуу шалгуур тавьж одоо бүртгэдэг энэ журмаараа бас бид хүн бүртгэж байгаа. Новартис бол одоо 22 юм нь бүртгэгдсэн байгаа. Нийт бол ер нь 24 юмэр бид нар гэрээ байгуулсан. За 22 юм нь бол бүртгэгдээд орж ирээд одоо энэ амжилттай хэрэгжээд явж байгаа. За энэ юм бол одоо чанартай Сандос гэдэг одоо Новартисын яг үйлдвэрлэгчээс нь шууд орж ирж байгаа. За зүгээр яг хуу ард иргэдийн дунд бол өөрийнхөө хэрэгэлж заншсан имээ уух гэдэг юм одоо хандлага байдаг. За Новартисын юм бол адилхан үйлчлэгээтэй адилхан одоо ийм одоо чанартай юм гэхлээр бас иргэдийн дунд имээ солих ийм бас хандлага байдаг. Тийм учраас энэ Новартисын юмнуудыг бол уухгүй байх. Үнийн хувьд бол эдгээр Новартисаар орж ирсэн энэ юмнууд бол даатгалаасаа бол 100% одоо үн төлбөргүй олгож байгаа гэсэн үг. Даатгал бол энэ мөнгөний бол даагаад иргэний карманаас олж нэгч төгрөг гарахгүйгээр явж байгаа. За резидентийн сургалтын хувьд бол нэг зүйл хэлэхэд бол бас бид бүхэн шууд дөнгөж төгссөн эмчнэрийг анхан шатн дээр ажиллах 2 жил ажилуулдаг байсан юм бодлого явуулж ирсэн. Энэ бас сайнтай бас муутай юм хоёр талтай байгаа. Муу тал нь юу гэхээр ард иргэдийн дунд туршлагагүй шин залуу эмчнэр өрх сумд дээр анхан шатн дээр ажилладаг гэсэн юм одоо бас хандлага үүсээд тэгээд нөгөө шатлал алхасдаг лавлгаа шатлын эмчлэг рүү илүү очиж үзүүлээ. Анхан шатн дээр байгаа эмчнэр бол туршлагагүй залуу гэсэн ийм бас хандлага бий болцсон байгаа. Тэгэхээр энэ дээр бол бас бид нар жоохон бодлогын шийдлүүдээ оновчтой хийх зүйтэй гэсэн юм. Зөв дөржин туван. За энэ эмчтэр одоо юу туршлахгүй гэдэг юм сургалтын чанараа анхааралтай. Тэгээд тэр хүмүүсээ ажилуулт оргүйгээ сохинтой гэдэг шиг ор байхгүй эмч хэмчгүй сумдууд бол бий болж эхэлж шүү. Солонгосын давлгаанд над эмч нар ч бүгд яваад дууслаа. Энд дээр бодлого анхаараарай. Хоёрдоорт нь шүдний асуудал дээр юм тэр хөтөлбөрүүд хэрэгжүүлсэн гэж байна. Одоо тэр урьдчилан сэргийлтийг ер нь хэдүүлээ яг энэ боловсролын хамтаа ч гэсэн яриад нөгөө эрдэс одоо бутарт усаар зайлах юм уу энэ хөгжингүй орнууд хэрэгэлдэг аргуудыг нэвтрүүлэх за дээрэс нь тэр шүдний наалтууд энтрийг ашиглахгүй л бид нар одоо энэ шүд цорсон хүмүүстүүдээ бол эмчлээд бол бархааг болсон байлээ. Сая бол нэг суман дээр таарсан тэгээд ер нь хүнд болсон байна. За үнгүй юм гэж нь худлаа суманд очиог байна. Бөө хэрүүл наа чинь үнгүй олгоно гэсэн одоо болт ирээгүйгээл ахмдууд бөө бухимдал байна. Тэгэхээр энэ нэг юм хийхээр энэ асуудлуудаа нэг дуустал нь төгс хийж чад. За судмын чин зөрг сойд хариулъя. Шүдтэй холбоотой асуудал дээр нэлээ анхаарна тав гүшвэнэ. Бид нар 24 оноос бол тэр шүд төсөл бол хэрэгжүүлэх гэж байгаа 24 оноос. А энэ ондоо харин тэр урьдчилан сэргийлэх үзлэх тамрагдаад шүдний одоо цоролтой болсон байгаа хүмүүстэд нэмгийн зовсон жүйцлэгээ үзүүлэх талаар тодорхой арга хэмжээ авъя. Хоёрдугаад боловсролын яам та хамтраад иргэний эрүүл мэндийн боловсролыг дэмжих хүрээнд хүмүүсийн дунд энэ амны хөндийн эрүүл ахуйг одоо бас сайжруулах чиглэлийн тодорхой бас бодлого хөтөлбөр одоо бас хэрэгжүүлээ. Ингижээж одоо бид нар бол энэ амнаас авлага гарах байх гэж. За тэр фотоор төрхлэгтэй холбоотой асуудал бол энэ жил бол хэрэгжүүлнэ. Гэхдээ хүүхд тулгыг бас хэрэгжүүлэх болно. Ялангуяа тухайн аймаг усны одоо фоторын агуулга өндөртэй аймагт бол тэр фотоор төрхлэг дээр бас за хүмүүс даваа жанцынгийн сарангэрэл